За сайн бацхан үзэгчдээ манай нэвтрүүлгийг хэлж байна. За бид энэ удаа мөн одоо үндэсний айж үйлдвэр, үндэсний үйлдвэрлэлийг яаж дэмжих вэ гэдэг сэдвээр ярилцах гэж байна. Одоо энэ манай монголчуудын одоо хүмүүс тоо их ихсэж байна аас үйл бит 3 цагаар авчлаа. Тухайн одоо жилд дунд сургууль одоо 12 дараагийн төгсцөд ихэнх нь бие биенээ дуурайгаад их сургуульд ордог болчихсон. За тэгээд хараад тахад судлаа хийгээд тахад ер нь манай энэ инженерийн чиглэлийн сургуульд орох одоо эсэлтийн тоон бураад идэг болцсон. Ихэнх нь одоо хэл эдийн засаг гэх мэтлэнгээр энэ салбар руу ордог, хууль руу ордог, инженерийн салбар руу орох авчихсан. Өөрөөр хэлбэл нэг ийм арт төмний дунд нэг ийм үг гарсан байна бүр. Болийн дэдэд ороход хялбархан төгсгэдэгцүү гэсэн бүгэмэр ийм үг гарчихсан. Тэгэд одоо ер нь нэг зоригтой хүүхдүүд маш цохорчдөг байсан. Монгол багцын ерөнхий шилж юм л да. Үндсэндээ Монгол улсад худалдааны систем зах зээл маш өргөн боллоо. Бид ерөнхийдөө худалдаачин улсууд болчихлоо. Худалдааны яам байгууллага, худалдааны яам байгууллага гэж ярьж байна. За энэ багц үгүй байж болно. Тэгэхээр одоо суур гэдэг бол ер нь ямар ч улсын өвөгчл инженерчлэл. Бүтээн байгуулдаг. Хэн бүтээдэг хүмүүс үздэг. Энэ салбар ингээд модноос гарч ийн гэдэг чинь бол Монголчуудын улсрын бодлого ер нь сүүлийн жил буруу явж байгаа гэж хэлвэл тав бол зөвшөөрөх үү? Тэгэхээр тантай санал нэг байна л да. Та ч одоо энэ талаар олон одоо нэвтрүүлэг хийсэн хүмүүс бас мэдэрчэл байгаа. Тэгэхээр энэ багш нарт бид нар ч бас мэддэг тань л да. Хүүхдүүд орж ирэхгүй байна аа, манай инженер төгсөхгүй байна гэдэг чинь юм хийдэг хүний тоо цөөрөд тань л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо яг энэ нэг түүхийд нь бол Монгол байна. Одоо энэ төмөрийн хөдөр гэж юм манад байна шүү дээ. Энэ бас ховор зүйл шүү дээ. Тэгээ манай төмөрийн хөдөр чинь бүр сайн агуулгатай маш өндөр чанарын хөдөр гэдэг байгаа шүү дээ. Тэр хөдрийг бол их үйлдвэр гэдэг юм. Их үйлдвэр. А тэгээд тэр хөдрөө босруулдаг нь бол эцэг үйлдвэр гэдэг юм. Металлургийн үйлдвэр. Тэгээд металлургийн үйлдвэр тэгээд дээр нь одоо машин үйлдвэр хоёр нэмгэчих юм бол тэр хөнгөн хүнсний үйлдвэр босод тэр ойдлын үйлдвэр. Ялангуяа одоо нөгөө борооны дараа мөөгс одоо босох, босдог дэлхийн жижиг заагийн тэмэл байна л да. Тэгээд энэ чиглэлийнхаа инженеруудыг л одоо төрийн болох гэ та түрүү ярьлаа. За мэддгүй маа би энэ хоёр нам бол нэг дөрвөн жилийн хооронд л нэг сонин сонин юм яриад ингээд яваад байна л. Миний бодлоор багш нар бидний ярьдаг бодлоор бол нэг төрийн бодлого гаргачихад тэр төрийн бодлого зүв зүйтэй хурдан хугацаанд хийх талаар л энэ хоёр нам бодлого уралдуулж ямар санагдаад байгаа байхгүй юу. Төрийн үндсэн бодлого санаа байж байгаа. Өөрөөр хэлбэл манай Монгол тэр одоо төмрийн өдрөө босруулмаар байна. Машин үйлдвэрлэл хөгжүүлмээр байна. Энэ талаар энэ болсон хүчнүүдэд бэлдүүлмээр байна. Тэгэх юм бол одоо би зүгээр нэг жишээ хэлчихье. Одоо тэр одоо манай улсын ганц авч авч байгаа сайлгуунаа гэж ярьдаг. Тэр Эрдэнтийн засвар механикийн завод. Тэр Эрдэнт үйлдвэрт хэрэглэж байгаа бүх машин тооны төхөөрөмжийг засч чадчихжээ шүү дээ. Зарим нь өөрсдөө хийц зохион боловчаад чадчихжээ шүү дээ. А тэрнээтэй адилхан одоо энэ Монгол машин байгуулагч гэдэг компаниуд байна. Монгол их орондоо торлог бус хийж чадчихжээ. Ухсраад хийж эхэлж байна. Заавал бүгдийг нь үйлдвэрлэх албагүй юм шүү дээ. Ухсарчдаг. Одоо Monel гэж компани байж байна. Гэвч бүгдийг нь ухсраад хийгээл зах зээлд нийлүүлэл явчихж байгаа юм. Яг түүнтэй адилхан тэр одоо дараагийн шатныхаа одоо тэр зоригтой торлог бус, автобус тэгээ цаашлаа седанууд хийх хэвээр. Одоо тэгтээ дэлхийн хөгжлийн анхаарыг хараад чиглийг хараад юу руу орох вэ зэрэг захиалгын хөдөлгөөнтэй машин руу орох хэрэгтэй байхгүй юу? Экосистем рүү орох хэрэгтэй байхгүй юу? Одоо тэр дотоодчлалтын хөдөлгөөрөөд чинь одоо гарман дизель хөдөлгөөр орчлоо. Хятадууд орхоо зарлчлаа. Тэгээ тэр хооронд бид нар энэ одоо судалгааны салбар байна аа. Үйлдвэр нэвтрүүлэх чиглэл нь байна аа. Тэгээ энэ дээр нэг юм хэлэхэд бол энэ машин үйлдвэрлэлийн одоо энэ чиглэл баялаг бүтээгчдийн энэ мэрэгчлийг манай арт хүм ойлгохгүй. Энэ нийгмийн сэтгэлд одоо бас хүмүүсийг буруут харахгүй юм л да. Жишээлх юм бол офис сайхан ажилдаг ажилтаа болох гэж хуйлж болохыг хүсэж байна. Эсвэл арилжааны амын хэвэл инженер байсан хамаагүй л орлоготой байна. Тэр энэ чинь нийгмийн сэтгэлгээ хандлага бас өөр болчиход байна шүү дээ. За тийм ээ. Гэхдээ энэ буруу яваад байгаа юм. Буруу яваад байгаа юм. Эсвэл би зөвхөн ингэж жишээл одоо энэ багшийн дээд одоо Монгол улсын багшийн сургууль гэж төгссөн хүүхдүүд багш болчиход дунд сургуульд очиж цаа энэ багшиг сургууль сурцах хоорондоо ерөөс энэ үйлдвэрүүдийг явж үздэг юм би л хараад байгаа. Мэдхгүй. Ямар үйлдвэр байдгийг мэдхгүй. Тэнд ямар мэрэгчлэг хүмүүс ажилладаг мэдхгүй. Тэгээ очиод нөгөө дунд сургуулийн хүүхдүүд заахаар мэдхгүй. Мэдхгүй юм уу гэж мэдхгүй. Аа тэгээ эцэг нь мэдхгүй. Тэгээ одоо бизнесээ сурдаг. Аа тэгээ дээр нь одоо нар төмний нэгс хандлага болох зэрэг төгслө хаана ажиллах вэ? Толгойн өвч. Тэгэл нөгөө мэддэг нь заа. Ажил олдохгүй юм гэдэг нь гадаа байгаа машина засаад явж ийн үз гэдэг чим одоо. Эсвэл одоо гадагшаа гараад ажиллая. Оо тэгэл эсвэл одоо тэр гадагшаа гараад ажиллах хэрэгтэй. Ийм л болчиход байна л да. Өдөө ажиллах сонирхол байхгүй. Ваа ерөнхийдөө тэгэл нөгөө ажил хийгээд хөдөлмөр хийгээд
тэрнийхээ үр шинийг хүрддэг тэр гой соёл бүрдэг байна л да. Зөв 8 хийвэл хурд мөнгөтэй болчих юм шиг. А тэр соёлыг бүтээгээ тэр мэдсэн юмаа сураад тэр үйлдвэрлэлээ явуулаад бүтээгдэхүүнээ гаргаад тэрнийхээ ашиг шимийг өртөөд байвал одоо ихчлэн гой хаажрал байх уу? Тэгээд зүгээр та бас инглиндээс мэдээл авсан байх гэж бодож байна. Сүүлийн үед цаглаа машин үйлдвэрлэлийн автобус үйлдвэрлэлээ гээд. За ингэсэн чинь одоо энэ бол хятад цавайд авчир огсорчлаа. Үнэн өндөр байна. Та нар одоо хатаас ээж чадахгүй машин гэж юу яэдг юм гээд ингээл машин үйлдвэрлсэн биш ингээд загнуулаад байгаа юм. Аа тий, одоо ч манай ч нэг тийм ээ. Яг та зөв асууж чинь хийсэн хүн буруу тал хийгээгүй хүн зөвдөд байна л да. Тэгэхээр яг тэр одоо машин ухсалт гэдэг бол би бол мэрэгжлийн хүний хувьд 100% дэмжиж гарцаа авах гэдэг хста дэлхийн заяагш тийм. Жишээл Европод 1976 онд Германы компани, Францын компани, Италийн хоёр ингээд нийт 5 компани нийлээд хамтарсан жижиг аварын болон дундрын ачааны машин үйлдвэрлэх гэсэн гэрээнд гар хэсэх зураад бие биенээс үйлдвэрсэн жижиг жижиг айдангуудаас цуглуулж аваад дэлхийн бүх орнд усарч гэлсэн байхгүй. Аз төгсөрсөн. Латин Америк төгсөрсөн. Африк төгсөрсөн. Одоо хүртэл тэр нь явж байна. Одоо хүртэл та нар одоо Гарма Марма тэр Европт их явдаг баг. Хараарай, Ивеко гэж нэртэй маш. Автобус уу юу ачааны машинууд тавих гэдэг. Яг энийг усралтын энэ технологи нь бол СКТ арга, СКТ арга гэдэг. Юу гэсэн үг зэрэг бүтнээр нь задласнаар нь аваад усрах юм уу? Хагасаар нь задласнаар нь аваад усрах юм уу гэдэг энэ технологиг сүүлийн 90 оноос хойш хамгийн хурдан хэрэгжүүлж байгаа орн нь энэ хятад орн. Манай урд юм гэсэн. Усрахгүй, үйлдвэрлэхгүй гэж төхөөрөмж гэж байхгүй болно шүү. Тэрний цаад технологийн үүх зэрэг тэр Америкийн эд ангийн аваал өнөөдөр чинь нэг даяарчл үүсчихсэн, кластер үүсчихсэн. Таны шаардлагын дагуу стандартын дагуу хийж чадчлаа л аваал хүсчихэж байгаа, аваал хүсчихэж байгаа. Нэг газар аккумулятор, нэг газар чинь өөр дээдний бүгд аваа бүгд нь аваад хүсчихэж байгаа. Манай монголчууд энэ рүү орчоод ороод эхэлчихлээ. Тэр автобус, троллейбус асуудалгүй байхгүй да. Яа харахгүй үйлдвэрлэж чадахгүйгээ аваад ирчихэж байгаа байхгүй. Үйлдвэрлэж чадахын хийгээд эхэлчихэж байгаа. А гэхдээ ингээд угсрах явцад бас нэмэгдэн шүү дэр чинь. Нэмэгдэн. Нэмэгд зарим нэгэн одоо импортер оруулж ирж байгаа одоо өөрснөө хийдик болно энэ да. Үгээд эхэлчихлээ. А ганцхан тэн дээр одоо энэ одоо баг зэргийн жоохон дэмжлэг хэрэгтэй байхгүй. Баг зэргийн энэ ойлголтуудыг ард өмд өгөх хэрэгтэй байхгүй. Ядахтаа хөгтүүдэд энэ сургалт оруулдаг болох хэрэгтэй байхгүй. А төр нь энэ дээр төрийн бодлогоор урт хугацаанд бодлого гаргаад хитэн оюутан энэ жилд авах юм. Гэхдээ тэр одоо маш үйлдвэрлэлийн технологи гэдэг салбар байна. Оюутис болсон. Гэхдээ энэ дээр одоо төр яг ийм чухал салбарууд дээр сургалтын төлбөр нь төр дааж болно шүү дээ. Эсвэл нөгөө бодлогоор тийм үү? Бодлогоор. За энэ инженер бол тийм энэ төгсөн. А бүсэл гадаад явуулах асууд бас байна. Ингээд даачих юм бол хүмүүс доорно. Гэхдээ энэ гадаад таад энэ боловсрын салбарт асар их мөнгө зарцуулдаг гэж би боддог шүү. Та мэдэрч байгаа тийм. Одоо ингээд зургатаар яарна. Ирэхгүй байл гэт. Төрийн мөнгөс сурч ирэх. А тэн дээр шууд тэр дунд цогт өгсөн шууд төгтүүдийг гадагшаа явуулдаг борын байт юм байна л дээ. Цахилгаан машин хийж байгаа одоо инженер жаргал сайхан бол яриад байгаа юм л дээ. Манай зах зээл бас жижиг юм байна. Гэхдээ төрийн дэмжлэг бол зах зээл бас байна. Тэгээд хамгийн гол нь нөгөө нэг гайлийн татвар. Энэ гаднаас авах одоо энэ нөхцөл татварын систем нэгж боомж сорогоод үнэн яагарахгүй үнэтэй болчиход байна. Одоо 10 сая машин хийж байгаа газар та би яаж 10-20 машин хийгээд одоо өрсөлдөх вэ? Тэр ядаж нэг 100 машины захиалга төрөгөөс хэрэгтэй болохгүй юм уу? Тэр зах зээл байхгүй зарим хүмүүс дуурч хэтийм байлээ. Үгүй байгаа байхгүй. Тэгвэл та зүгээр ингэ боддоо. Энэ автобус гэдэг чинь хүн тээвэрлдэг бас найдвартай ажиллагаатай багс. Аа, ер нь юуны Европын орнуудын одоо хүн тээвэрлэлтэн зарцуулагдж байгаа автобусууд бол ажиллах хугацаа 6-7 жил байдгийн шүү дээ. Тэгвэл дараагийнх нь орж ахс. Аа, тэгтэл манай улсад одоо ингээд нийтийн тээвэрт явж байгаа автобуснуудын тоо нь 2000 гарсан байдаг лөө. Гэр хэв байдгийн шүү. За, тэгээд дээр нь одоо энэ хотын төвчлэлийг арилгахын тулд сургууль болгоны автобус тоолгомоор байна. За, хот хоорондын тээвэрлэлтэй автобус нууд хэрэгтэй. Ингээд эн чинь маш хэмжээний. Тэгэл хурдан эргэлж хөрөнгө оруулалт байна уу? Тийм байна. Юу борлуулалт хийх лээс таахгүй. Борлуулалт хийх гэсэн. Энд дэр. Борлуулалтаа зөв үчиг юм нөгөө компаниуд ч ашигтай байна. Нөгөө компаниуд дэс нөгөө төлөвчдөд манай энэ салбарт ирсэж орхон тодорхой болно. Ажлын байр нэмэгдэв. Маш их нэмэгдэв. Монгол хүн өөрийнхөө ямиг хийсэн юм. Өөрийнхөө ямиг хийн багарах нь тэрүүгээр одоо ажралтай амьдрна та. Тэгэд сайжруулна. Япон хүмүүс энэ танаа монголчуудыг хараад байгаа. Нэг юм хийгээл санаа амгарч чаддаг. Танаа японод гэдэг нэг юм их л яаж ахаад гой болох вэ? Ахаад улам хурдан борлуулалтанд оруулахын тулд юуг нь яаж өөрчлөх вэ гэвэл баг нөгөө төр ажиллаж байгаа гэж байна. Өөрөөр хэлбэл дипломын ажлыг нэг удаа нэг жил хийлгэ хайдгүй гэж байна.
10 жил хийлгэж штэ бидний сэтгэлд дуур сууд юм байна лээ. Тэгээд чинь юм хийгээд сурцсан арт түмний зайг л аахгүй. Тэгээд юм бүтээх соёл манай Монгол байсан уу? Байсаа. Одоош байна. Бас монголчууд ингэж гадагш нь хүмүүсээ сургая гэдэг бодлого явуулж гээ. Маш олон газруудын одоо тэтгэлгээр оюутнууд сурж гээ. Гадаадад маш боловсрж гээ. Тэр хүмүүс эргэж ирэхгүй байна. Яагаад? Ирэхгүй байна. За тэнд дээр ч бас бид нар судалгаа хийж үзлээ. Тэгсэн чинь тэр явж байгаа хөдөл яг төрөөс нөгөө төрийн сангаас сургалтын төлөвлөгөө авахын тулд топ сургууль гэдэг зарлцсан байх тийм ээ. Тэгсэн чинь нөгөө топ сургуулиудын инженерийн сургуулиуд ороогүй байдаг баг. Дондоо нөгөө хууль, менежмент хэлнүүд явчихсан байдаг. Тэгэхээр бас энэ дээр төр бодлоготой баймар байна л да. Энэ инженерийн сургуулиудыг өөртөө шууд одоо гонц сургууль гэсэн үгтэй явуулмааргүй байна. Бодгсон бол нэг жил, хоёр жил энэ чинь бэлтгэл хиймээр. Монгол их хэл дээр тэр технологийн ухааны мөнч нар ойлгох хэрэгтэй. Тэгээ оюутан болох хэрэгтэй. Би даа сурах чадвартай болгомоор байна. Тэгсний дараагаар төгсч ирээд хаана ажиллахын тодорхой. Нэг компанитай гэрээ хэлгэмээр байна. Тэр компани тодорхой хэмжээний зардлын таг хэлдэг. Төр зарим таг хэлдэг. Тэгэхээр компанид ч хэрэгтэй, төр ч хэрэгтэй. Бус ч ирээд тэр хүн. Тэгэхээр зэрэг очоод юу сурахын тодорхой очоод тэр хүн чөлөөт цаг баг бол. Нэг тийм менежмент хэрэгтэй. Тэр энэ одоо нэг компани нь төр нь очиж хандаа одоо байдал хараад байгаа. Гадаа сурцсан оюутнуудыг тэр төр хянаж байна. Аа нэг элчингийнх нэг цуглуулж хурал хийнэ. Өөр юм баггүй. Яаж зурч байна? Тэнийг ойлгуулах, тэр хүмүүстүүдийг зөв чиглүүлэх, бид даах сурах чадварыг олгох тийм менежмент нэг үлэгтэй. Тий, бид нар нэг талаас бахархал байгаа л да. Монгол хүн одоо дэлхийн том компанид ажиллаж байгаа нь бас бахархалтай л. Гэхдээ тэр оюун ухааны ч одоо олуулсан боловсрал, тийм ээ, өөрийнхөө үндэсний байлгыг эндээ ашиглуулах одоо ашиглах юм байна. Ашиглах хэрэгтэй. Тэрийг л тэр төр ягаад тэр хүмүүстүүдийг мөнгө сургаад байгаа юм бэ? Тэгээ. Монгол хөшөөлт гэлгээд байгаа шүү. Яг нь бол тийм. Тэ. Тэгэхээр тэрэн дээр бас хатуу грэймэр байгаа байхгүй. Гэхдээ тэр банк нь одоо тэр ээж авах нь гэр орон гэн авчдаг юм байна л да. Нөгөө хүүхд нь шаналал явдаг юм байна л. Гэхдээ тэг яг амьдрал дээр ингээ хараад байгаа. Цөөхөн эцэг ихэн дөрөв санхүүгийн асуудалтай хүүхдүүд айлын хүүхдүүд онцроод шүү одоо. Санхүүгийн хувьд асуудалгүй айлын хүүхдүүд нэх онцроод байгаа нь харагдахгүй шүү бид нарт. Бод амьдрал ярих нь. Тийм байна. За эргээд одоо механик аа за инженерчл рүү оръё. Тэр та түр хэлсэн шээ зах зээл гэж байдаг юм аа гэж. Манайхан болохоор манай энэ 3 сая хүн одоо Хятадас, Японоос, Оросоос машин авал болно дөө. За авал бид нэнт үйлдвэрлээд яхав гэдэг юм сэтгэлгээ бол бүр мөлийн ноёлч юм шиг байна. За би танд нэг жишээ хэлье. Зах зээл нь байдаг юм байна аа гэдэг дээр. Нөгөө Чингис хаан хизээ гаргалаа. За нэг 14-5 жил өмнө тий. Тэгэхэд бол би ингээд харж байлаа л да. Тэгэхэд энэ одоо манай ноос ноолор босруулах үйлдвэрийн компаниуд бас тодорхой хэмжээний хувь авсан. Янз бүрийн компани. Тэгээд тэднийг ингээд тэр мөнгө юун зарцуулдаг юм бэ? Заах эргэлтийн өргөндөө зардаг юм байна. Төвхий даахын тулд. Тэгэл үлдсэний Пяттийн зах зээлээс нөгөө худалдаа авалт хийдэг. Үйлдвэртэй ажилуулах торон төхөөрөмжөд оруулж ирдэг байна. Тэгтэл тэр торон төхөөрөмжүүдийн манай монголчууд одоо нөгөө эремзээ ч юм уу, тэр жаргал сайхны үйлдвэрт ч юм уу зэрэг тийм үйлдвэрүүд хөгжүүлээд энийг хийх нь хэрэгжих байна. Тэр зах зээл нь байгаа байхгүй. Нэг тийм нэг бизнес сэтгэлгээтэй худалдаа авчирдаг. Ганцхан нэр яг сурчаад байна л дээ. Сүүлийн 20 хэдэн жил өөрснөө хийдэг болдгоо шүү гэдэг нь ойлголт өгдөггүй. Тэр болдго гэдэг нь тэр ялалтын нэг монил компани батлаад өгчлээ шүү. Тэр best boot ингээд батлаад өгчлээ. Одоо best boot гэнэ чинь тэр нөгөө троллейбус автобусны чинь суудлыг хэглэж гэж юм байлж шүү. Гэхдээ энэ арын болдго нөгөө базалт батлаад өгчлээ шүү. Тэр нөгөө троллейбус автобусны чинь дулаалгын материалыг тэд нар нийлүүлэл өгч байгаа байхгүй. Нэг шилний үйлдвэрүүд байж байна. Тэр нөгөө троллейбус автобусны чинь шилний хэглэгч нь гэж байгаа байхгүй. Монголчууд. Монголчууд. Тэгээд тэрний дотор сахилгаан хийх юм гэдэг шүү дээ. Тэр нь одоо манай сургуулийн багш нар бас хэглэгч шүү дээ. Тэгвэл тэнд дэр хамтын ажиллах тэр шинэлэг гэрээ соёл хэрэгтэй байна бид нарт. Монголчуудын нэг дутагдтал тал байна. Багаар ажиллах чадвар байхгүй. Угаасаа дунд сургуульд нь суулгаж өгөхгүй. Дээр нь харилцааны чадвар бас хэцүү. Би нэг сонсороогүй. Өөр хөрөө зүтгэж хэлдэг. Нэг ийм чадруудыг өгчих юм бол энэ компаниуд хамтраад ажиллах гэдэг. За нэг ийм сэтгэлгээний одоо өөрчлөлт дээр жоохон ажилламаар юм шиг байна. Тэгээ та бол одоо энэ олон жилийн ялангуяа политехникийн дээд сургууль бол их том сургууль шүү дээ Монголын одоо яг энэ бидээс гэдэг сэтгэлгээтэй тийм. Тийм. Тэгээд энэ сургуулийн одоо өнөөдрийн бодлого чиглэл бол янз янз л байгаа бах. Ялангуяа одоо энэ механик тээвэр тал дээр яг шинэлэг юу хийгээсэй гэж бодож юу хийж байна одоо. За яг нь шинэлэг юм гэх юм бол тэгээд нэг л явчихгүй байна. Явчихгүй байна. Энэ дэлхийн бүх дээд сургуулиуд энэ одоо инженерийн чиглэлийн их сургуулиуд энэ сургамж заа харга өөрчлөлт хийсэн. Манайс ч гэсэн өөрчлөлт хийх үзээтэй.
багш нарын сэтгэлгээг өөрчлөхгүй бол бас болохгүй байна. Тэгээ нэг ер нь нэг хүн чинь дасцсан юм да баригдаа тэр нэг л заах гэж тань л 10 жилийн юм юу зааж ирсэн? Яа тэрийг нэг чэйлчихсэн юм аа зааж ирсэн л да. 10 жилийн дараа тэгээ тэрийг л заах гэж тань л да. Тэр болохгүй ч гэдэг. Тэр одоо тэр шаардлага хангахгүй нь тий. Шаардлага хангахгүй. Тэр үйлдвэрчдийн шаардлага хангахгүй байна. Хэрэгцээ шаардлага хангахгүй ч гэдэг. Тэгэхээр одоо энэ дээр ч нараа зөвхөн Монголын асуудал биш байсан байна. Бид түр хэлээс тэг 2000 оноос эхлээд дэлхийн бүх инженерийн чиглэлүүд чиглэлийн сургуулиуд энийг өөрчлөж эхэлсэн байна. Хууч нэг ийм философи байсан юм. Сургана. Learning by reading гэж. Унших явцдаа суралцаа гэж. Тэр философиос татгалзчихлаа. Одоо ямар философи руу орсон бэ гэхэд learning by doing гэж. Одоо хийх явцдаа суралцаа. Энэ нь өсө сонгодог чинь. Тэр үйлдвэр дээр очиж юу хийх? Чинийг л хийгээд. Тэгтээ тэр онлоо сураад гэж байгаа. Одоо манай захиалгааны багш нар ярьд. Гэхдээ ном хуулийг багшаа юу гэсэн ойлгохгүй байлиг. Уншаад өөрөө заахаа өөртөө Ам хөлгөс дураад хэрэггүй. Тэнд шууд хэмжилт хийлгээ туршилт хийлгээд мэдрүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэх юм бол тэр хүн мартахгүй. Тэгээд нөгөө манай багш нар шиг тэнд цаг 30 минут үүтэ хаач аваал хөлсөх хатл яриа хэлэн яриа. Өөр өөртгөл яриад. Тэндээс хутлаа хийжлээ ш дэлхийн судлаач. Тэр сонсож байгаа ойд нь тэр багшийн кичнээ сайхан ярьсан ч гэж байгаа. Багшийн 10% тогтоно. Бид үгүй мартна тий. А хэрв тэр багш ганцаараа ярилгүй нөгөөдөлтэйгээ харилцсан ярилцаад тэгээд хийлгээд байх юм бол 90% тогтоод гэж байгаа байхгүй. Тэр энэ үйднэс тэр сургууны арга өөрчлөх хэрэгтэй. Энэ үнтэй холбоотойгоор тэр лекцэн заал нь өөрөх хэрэгтэй болж байгаа. Лаборатори нь өөрөх хэрэгтэй болж байгаа. Хамгийн нэгдүгээр багш нараа өөрчлөх хэрэгтэй болж байгаа. Тийм байна. Боловсролын тогтолцооны асуудал хин. Тогтолцооны асуудал. Энэ үнтэй холбоотойгоор хараа энэ одоо манай энэ дунд сургууль зарим нэг топ дунд сургууль захна. Нэгдүгээр сургууль шинэ үе. Тэгээд тэр Америкийн сургуулиуд дунд сургуулиуд ярьжтэй. Энэ арга орцсон. Тэргээр цоцсон хүмүүсд манай манай шүтээс очихгүй шүү дээ. Орж ирлээ хоёр хүн. Би харлаад гэсэн. Сар суучд үе ийм сургууны аргаар бид нар сурахгүй. Хаягаар явчих. Арга арга барил нь очихны голчоо. Хүлэн зөвшөөр чадахгүй. Хүлэн зөвшөөр чадахгүй. Өөрөө дунд суулдаг бэлтгэсэн. Тэгээд одоо миний дүн хаач хүсвэл багш би одоо яаж хийж болох вэ? Энэ мэрэгчлэрээ би одоо Японд юм Америкт сурна. Одоо би хэлээ топ лог нэг л явчих жоохгүй. Тэгээд энэ топ уу та ген үү дээ. Алтаад байна. Тийм байна. Тийм. Хөөх юм манай сургуульд хэн ордог гэж зү бод амьдрал. Манай энэ механик тэрэн зэрэг бол хотын захаар ол хөвгдөв. Хөдөө аймгийн хөвгдөл л орч ирдэ шүү дээ. Энэ нөө төлбөртэй хувийн тэгээ энэ топ лаборатори сургуулиудад төгсөөд ирдүүн шүү дээ. Тэр генүүд гар авчиад байгаа байхгүй. Тэр гене гадаадын компани хөжүүлэхэд гадаадыг баялаг бүтээхэд оюун өгчөд авчихсан. Тэг ингээд алдаад байна л да. Энэ дэр одоо энэ дээчл мэдцэх болов. Салбарыг хөгжүүлэхэд ерөөсөө ихний номерт кичнээ одоо орчин тоног төхөөрөмж тэнд байгаач нэмэргүй. Ичээч. Тэр сэтгэлээс ажилтдаг. Тэр цаад ажлынхаа технологийнхоо мөн чанарыг ойлгоцсон. Тийм моёны толготой Монгол инженер хэрэгтэй байна. Тэг болсон гэснээ асуудал маш чухал хэрэгтэй болж байгаа юм. Одоо энэ манай багш нар тэр энэ арт юмс дараад тахтууд энэ намынхан дээр нэтгэх болчлаа шүү дээ. Өө ин тэгшил хийх юм. Дөө тэгшил хийх гэсэн. Них гоё мэрэн. Тий. Үйлчлэл байхгүй. Нөгөө одоо тэгшил гэж байхгүй болсон. Ит биеиндээ итгэлцэл байхгүй болсон. Тэр хамгийн аюултай юм байхгүй тий. Гол нь тэр. Тэгээ энэ итгэлцлийг Монгол хүн Монгол хүнд итгэхтэй үст юм чинь. Нөгөө нэг гоё үг байдаг шүү дээ. Нөгөө яруу наригчин. Амьдтаа биеийнээ хайрлыг л. Шинжлэх ухааны тим шүү дээ бас. Тий. Мөнх төргээд одоо манай шүтгийн шинжээр бил өөрөө чинь жишээ болгоо. Нэг салбарын том профессор байна шүү дээ. Та тэр амьд байгаа цагта та тэр шинжилгээг авч явдаг байхгүй. Та байгалийн замаасаар хорон болоо гэж бодход тэр шинжилгээ баг болчихдээ шүү дээ. Ном дэрлүүлтэн. А тэр ном дэр байгаа юмыг уншаад ойлгоод өөрийн болготол энэ чинь бас хуцаар хэрэг. Юу? Тэр судлаач бүх насыг л ажилладаг байхгүй. Ер нь. Зөвхөр нэг уран зохиолын ном уншиж байгаа юм биш шүү дээ. Бодно. Тэр өөрийн болгоно. Өөрийн болсны дараа тэр шинэ аяга шилэр хийх үү, шаацангаар хийх үү? Ямар хэлбэртэй хөө, ямар технологиор хийх вэ? Энийг ямар төхөөрөмж ашиглаж хийх вэ? Энэ тооцоо байдаг. Тэр өөр ярианыхын Монголчууд худалдаач хүмүүс байх уу, үйлдвэрлэгч хүмүүс байх уу гэдэг. Ер нь үйлдвэрлэгч байх хэрэгтэй. Гэхдээ үн тийм л даагуулга. Тэр одоо бол нөгөө төш хажаач хийдэг шүү дээ. Одоо нь ганцхан амьдтал байна. Би бол тэгж л хэлдэг. Ганцхан амьдтал. Нэг одоо шулдаг, нэг 26 7 жил ганцхан амьд хэлсэн шүү дээ. Одоо болио, тий, болио. Тэгэхээр энэ доос нэг тийм тогтолцоо юм да, тий. Тэгэхээр одоо угсрах нь Усхын зөв, усхын зөв. Юу ч усхын зөв. Заавал бүх хөтлөлт машины бүгдийг Монгол үйлдвэрлэж чадахгүй шүү дээ. Хэрэггүй. Тэгэхээр байгаль нь авчраад эвлүүлээд ихэрлээ. Дэлхийн нийтийг зоогоогүй байхгүй юу? Тэр Ford-ууд бүгдийг өөрөө
Тэр Америкийг бүтээн босгосон тэр Ford компани тэгээгүй байхгүй юу? За ингээд танд их баярлаа. Сайхан. За. Онцгой шийдвэр ярилаа. Тэгээ та бас одоо багш хүн олон жил ажилласан энэ салбарт судалгаа хийж авсан үед ер нь одоо инженер гэдэг агуулгыг бол Монгол жоохон өөднө өргөх, үнэлэмжийн дээшлүүлэх юм төрлийн бодлого хэрэгтэй байна гэж таны яриа шалгалж байна. Төрлийн бодлогон дээр ганцхан хэмэлчихв. Тэгэхээр энэ одоо дунд сургуулийн хүмүүс байна. Тэгээд багшийн их сургуулийн одоо ирээдүйн дунд сургуулийн багш нар байна. Эднэрийг бүх системтэйгээр Монгол улстай байгаа бүх үйлдвэрүүдийг хичээлийн цагаар үзүүлдэг, аялал хийлгдэг, экспорт курс хийлгдэг ийм сургалтын төлөвлөгөө үйлдэт байгаа. Би ягаад энэ хэлээд байгаа юм манай гэж ярих гэж байна. Нөгөө миний төгсөн чех слак гэж улс байсан. Одоо слак болсон. Чех болсон. Тэнт тэн систем байдаг байхгүй. Дунд сургуулийн хүмүүс нь ингээд ярьж байгаа эсвэл 1-р ангиас 12-р анги хүртэл жил болгон тэмтэм үйлдвэр үзнэ гэж маш хурдтай. Нөгөө бол Татраар нэг үйлдвэр, нөгөө бол Шкодагийн үйлдвэр, нөгөө бол онгоцны үйлдвэр, нөгөө галтрагны үйлдвэр бүгдийг үзтээх байхгүй. Чехч нь одоо нэг салсан сайш одоо нэг 10 сайтай наад, Слак нь 5 сая. Тэгэл одоо Монголч нь 3 сая. Тэгэхдээ тэр Слак таараа Татрагийн том ашиг болж байна. Атус үйлдвэрлж байна. Тэгэхдээ тэр өөр ганцаар үйлдвэрлэдэг байхгүй. Бас тэр Унграс, Германаас Итангуудаа аваад аваад усардаг байхгүй. Тэр SKT систем, CKT систем гэдэг чинь ингээд тийм болсон байхгүй. За ингээд таны ярьж байгаа одоо Монголд хэрэгжих болтой бай. Тийм бодлого. Та гэсэн тэрийг бас судалчихж байгаа. Гэхдээ яг бидний чадчих нэгээр ярьж байгаа тийм. Ярьж байгаа бас урд нь гарах байлгүй. Тийм гарна шүү дээ. Одоо аль юм болгон усарч хоосон ярих уу? Одоо үйл хэмээр шүү дээ. Тэгээд та энд бас нэг санал хэлээ. Дараа нь одоо та энэ нэвтрүүлгээ юу гэдгийг тэр баялаг үүдэрлж байгаа тэр одоо компаниуд дээр очиж хийгээд байгаа юмуд энэ одоо анаа арт түмэнд харуулмаар байна. Наад бас тэгж бодогдсон шүү. Танд иргэд одоо хэлэхэд. Тэгэх юм бол тэр юм жижигдэхгүй шүү дээ. Тэрийг харах юм бол хүн тэрийн мөнгөтэй холбоч. Эдэр борлуулд. Тэгээд тэр ажилчин тэр инженер хэдэн төрний цалин авдаг гэх юм бол энэ одоо бидний нэвтрүүлгийг үзээд сууж байгаа энэ дунд сургуулийн хүмүүсийн ирээдүйн зорилго тодорхой болсон шүү. Энэ бол бидний л одоо энэ ярилцлах юм. Том үрдүн гэл болж бодож байна. За. За танд баярлалаа. За танд. Ямжилсаа. За. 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 За ингэж манай нэвтрүүлэг өндөрлөө. Баяр таа хүсгчтэй.